Тэгний дулаан, MJL-ний Fight Night 5 дугаар чансай хүлэг дулаан, шадгаран гарсан тамирчдын танилцуулгад таатай байна. 57 кг-ын жинд тулалтхаар Сэнхэр Булангаас Адреналин Брадерс Мазала Файтинг Центрийн Ширм Бэли клубын намирчин Урт Наасангийн Хашхуу. Өвс аймгийн өндөр хангаас өмнө төрсөн 155 см өндөртөө 25 настай үндэсний их сургуулийн тамирчин Загдас өрөнгийн Балчиним. Улан болонгаас гарцуулж байгаа Балжин нь бол сая хойдлоос товтлоо явж байна болоход. За үзэгчдэд одоо чэйжин дээрээ шивээстэй байгаа тамирчин бол одоо Урт Наасангийн Хашхуу байгаа. Назала Файтинг Центр, Ширм Бэли клуб, боксинг клуб, Адреналин Брадерс MMA клубын тамирчин Урт Наасангийн Хашхуу. Үзэгчд танихад бол одоо чэйжин дээр байгаа шивээсээр нь ялгаа харж болох байна. За хоёр тамирчин үгийг наанаа яаж ажил үлдээрвэ гэж. За Балжин бол хөлөөр илүү түлхүү ажиллаж байна. Тэр хөлийн доод үе үе одоо тахилцур эсрэг ашиглаж байгаа. Энэ бол сүүлийн үед маш их нод нор одоо ашиглалт. Сэрэн хоёр тамирчин бол эхний байдлаар яаж холдуулд байр үгэд одоо манайхан бол зүүн мөрөө урдаа аваад үрч байгаа тамирчныг бол зөв үрлттэй, баруун мөрөө урдаа аваад үрч байгаа тамирчныг солгой үрлттэй гэж ярьдаг. За ингээд хоёр тамирчны тулаан бол эхний байдлаар бол яг юм тандсан байлтай. Ийм тулаан тамирчныг заа хэвтэй байдаг шиг гэсэн. За энэ доор байгаа тамирчинд хамгийн ашигтай байрал нь фулгард гэж хэлдэг. Бүтэн хамгаалалттай байрал. Хоёр хөлөөрөө ийм тэмэрсэн гэдэг. Одоо энэ харцдаг цугдаад ингээд хамгаалдаг байгаа. Дээр байгаа хүний хувьд бол яг энэ байрал бол ашиггүй. За энэ байрлалаас гарахын тулд одоо за хөлийн өчг өчгөр зохгүй. Аа шүт юм гал тунс юм байна. За хоёр шүгч шүдний хамгаалтыг явуулсан. За энд тулааны төр зогсоочход байгаа. За тамирчны эрүүл мэндийг анхаарч за гүйлүү дотлоо үүсэн.
За хоёрдоо тоглоолаа. За дээрээс нь очиж байна. За дээр байгаа тохиолдолд ингээд сайн байх бол бас ашигтай байсан. За хөлөө дээд нь ашигтай дахиад байлтаа томлоо. Таны байрлалтаа одоо эхэлчихэн гэлээсээ байрлалд хандаа наалтах юм бол ер нь бол унахгүй байх боломжтой. Одоо хамнаас хөлөө сутж байгаа тохиол сайн ашгүй. Өөрийнхөө сонгосон арга барилаар яа толдвол зүгээр вэ? Энэ одоо гурван үеийн турш. За, хэвтэ байрлалд оруулсан доор байгаа тамирчин хас хамгаалалтын байрлалтай байна. Нэг хөлийг ингээд төвөрсөн байгаа тохиолдолд хас хамгаалалт гэж хэлсэн. Эндээс бол за энд бол ингээд тулаан явагдчихдаг хэвтэ байрлалтан дээр маут уу дээр байгаа тамирчин хоёр яг чэйжин дээр нь суух оролдлого гэж тэмцэл өрнүүлдэг. Доор байгаа тамирчин бол фул гард уу одоо фул гард уу бүтэ хамгаалалт авахын тулд тэмцэл. За одоо энэ удаад бол альж нэгний дээр бол ашгүй фул баунд байрлал аваад суулсан. Одоо энэ дээрээс бол цохилт явж байна. За альж нэгний хувьд бол торлуугаа илүү шахаад тэгээд аль нэг суугаан ухаад тэгэж гарах тийм болцоо харагдаж байна. Гэхдээ бол яг толж байгаа хүнд бол хэцүүлдэг. Гаднаас хараад яг толж байгаа төвхтэй. За энэ байдлаар одоо яаж аль одоо арга барилыг хэрэгжүүлж яаж хангалттай олон зүй хийх хэрэгтэй тийм. Тийм. Одоо манай хоёр тамирчин бас ханы барилтааны барилтаныг ашиглаж хийвэл эндээс одоо босох танаа тулаад далаараа алхаад дээш ингээд өлөрөө тулаад ингээд далаараа ингээд авирдаг байхгүй ханаа тулаад тэгж гарч болдог. Тэр ингээд хөвтөд байх нь ашиггүй л дээ. Тийм. Ерөнхийдөө бас нөгөө балжин нь маань өөрөө босоо сууртаа тамирчин юм байна. Тэгээд бас ингээд ашиггүй бол азалын файтинг тэгээ барилдаа өргөнөлөөр дээрээс ингээд цохоод байт. Одоо тэндээс гарахын тулд хүн чинь ингээд бодож сэтгэх одоо давцсан юмудаа хийх гэхээр бодож амжааг нь цохиулаад байдаг байхгүй. Энэ бол тэгэхээр давцааныг мэхийхээ урдчилд заавал гараар давтгаж өөмөж одоо бүжгэнүүлж. Тийм. Сэтгэх тамичиндаа одоо хүндрэл хийчихвэл ингээх нь үгүй ашигтай. Тийм. Балжингийн үед сайн нэг хөлийн трангл аа сайхан заа. Зүгээр чигээд босоод байна. За ингэ. За үчирч чогоо. За үчирч чогоо. Үчирч чогоо яг босоо тартаа хэвчих шиг болтой. За одоо энэ өөрөө. За босохтой. Босохтой амжаад. За хоёр дахь удаа юм шиг байна. Амжтаа шүү. Асааныг одоо ер нь бол одоо тамирчтай хоёр дасад зөв сэтгэж хийж байна тийм ээ. Тэгж юм. Тийм.
Иргэд бас ард нь гарч байгаа хүмүүсийн туслаг бас тийм ардаас нь хэлчих юм тий. Зөвлж байгаа шүү дээ. Одоо чи хажаа насны хорхоо бичгээд за ийм ийм одоо надараа барьлаараа яв. Ийм зарчим шилжүүлж юм дийг ашигтай гэдэг одоо ингэ хэлээд тусалж байгаа шүү. Энэ зөвлөгөөг одоо бас хэлсэн хүлээж аваад тийм цаашдаа одоо энэ чинь удаанаас удаан хүм туслахсан. Яг энэ одоо энэ торонд яаж ажиллах вэ? Ханы мэрэгтэй яаж хийх вэ? Ер нь өршөлдөгч хүм болгон өөр өөр аргаар илтэй уусууд орж ирж тулддаг учраас энэ уусуудад тохирсон арга барил яаж тулдвал дээр вэ гэдгийг одоо анзаарч байгаа шүү. За. За тулааны 3 дугаар үе эхлэх бэлэн болоод байна. Аа хоёр тамирч баяндаа сайхан хүндэтгэл үзүүлээ. Тэгээ сайхан толтно. Энд ч одоо тулаанчд энийг барих юм шиг үү. Энэ бол дотор хагалж өсөхлөө гэдэг нь тахимд өсөлч юм шиг. Бас олон давтах нь бол маш хэцүү. За үргэлжтэй өсөлт очлоо. Ашгүйгийн үед бол ер нь барилдаа хилдэж ирсэн. Банаа гэж харагдаж байна. Тэр ихтэй зэрэг. Сайн дээр үнээр гоё мэт хэлсэн шүү. Тийм байна. Өөрөө дагуулад заа өгдөг. За үзэгчд бол босоо тулаа амсах сонирхолтой шүү. Юу хийдэг тий? Бас видео яаж зөвчөөр яаж тийм харах. Сонирхолтой. Яг хөтөл дээр бол асар том төсөлтэй явагдчихэж байгаа маш актер тулаа. Мэдхгүй хүн бол нэг тэмдэгтэй хэтэд юм шиг харагддаг бол чинь цаана асар их ачаал бүлттэй. Тэгэлгүй яах вэ? Одоо Конор Маккгрегор гээд Ирландын гаримшигтай ММ яваад дэлхийн хавд усад талаанаар гайхагтаад тэгээд дэлхийн танигтаад ингээд ууд болж исэн. Хабиб гээд Орсын амирч нэг юм. Тэвчээр барилтаа одоо танаа хэцлээ хамтардаг. Илүү тэргээрээ тэгээд тэр хоёрын тулаан юм уу гэхдээ санаа гавах. Ер нь хэн илүү тэргээрээ тулддаг одоо эзэмшсэн мих гэдэг чинь одоо энэ хэмжээнд гарч байгаа зэвсэг гэсэн шүү. Тэгээд аль илүү зааш гэж боддог зэвсэг юм шиг байна. Тэжэл толтно. За, хашгүй бол талаа уулын солиод байгаа юм гээд талаа солиод цохилж болохгүй гэдэг юм байна. Сайжрагтай энэ за хамгаалт тавиад, за дараа хамгаалтыг нэлээ өндөр тавиад ийс хасуулж хийх гэдэг. Ерөнхийдөө аа эндээс барилдаа. Арбат нэг бүхшүүртэй өнгөсөндөө барилдааны сонгодоо. Тий. Тэгээд давталгаан өшгөлөх цохилтууд энэ өнгөрөөгөө явж шинэ. За эндээс одоо эндээс бол ихэн ашгүйгийн хөвд бол яг л гэхээр энэ гардын задлаад хамгаалтын задлаад хажуу сайд байрлал авал ашигтай. Тэгээд би хажилттай гаргаад тийм хажилттай гарах юм байна шүү дээ. Хоёр хөлний засаар гарах шаардлагатай байна. Тийм. Ажлын үед энэ байрлалаас одоо түрүүнийх шиг жижиг гардаг юм аа. Аль нэг байдлаар одоо жижиг төгөн өхний байдлаа да одоо сугыг одоо яг сугыг арчихсан байгаа шүү дээ. Одоо түрүүнийх нь нэг талтай бие ангаад гараад одоо яа одоо энэ тийм аа. За ингээд бол тамирчтай уулзах чадвар. Амьд мэдрэмжтэй санаа. Барах бадамжгүй байдлаар дарагдчихсан байна шүү. За хөл аа за сайхан. Аа чи барилгацаа бол би бас барилднаа гэж би бас харуулцлаа тийм болж байна. Бас зүстэй. Сэтгэлд болоо гарч байна. За ашгүйг одоо энэ байдлаас яаж гарах вэ? Зөвхөн хэрцгэн. Шуман надад хамгаалтыг зөв хамгаалтыг маш зөв хийчихсэн юм. Тэгэхээр чиний нэс индис тавтлаа юмних явахгүй байгаад болохгүй юм байна. Ашиглах хэрэгтэй. Энэ цагаас цааш тийм баталгаа жаахан ашиглаад цаашдаа ажиллаад гэж харагдчихэ. Ядаж энэ хоёр хөлний засвар гарах хэрэгтэй байна. За энэ аа самгалт юм байна шилжүүлээ. Одоо болчингийн үед бол давуу байдалтай болчиход байна шүү дээ. Тэгээ хагас хажуу гараад ирсэн чинь одоо өөрт нь ашигтай. Тийм. Тэгээ энэ дээр одоо маань дүүч одоо ашгүй
цаадтай ханаа Я не знаю, что это такое. Да, вот я его собираю. Что за ним нужно? Артема. А что ты чувствуешь? Ты чувствуешь? А то там вообще не ахарчал, да? Ты все так вот говорил, да? А то тогда с этим вот тебе так говорил, да? Да, вот ты. Да, вот ты. Они вот тут хин. Би тэгж ядарч тодорхойлдог. Ерөөсөн шүүгчнийг давж би шүүгчээр мэрэг шүүгчээр таатай. Яа ямар оноо өгөө баригтаа юу болов одоо яаж хийчих вэ? Чи зөндөө юм байна. Хоёр тамирчид маань хоёулаа маш сайн тулллаа. Тий, хэвээр бол босоо толооны 10 баригт нэгэн сайн суралцсан. Илтгэл сургалтыг бас тажиг сайхан хийчихсэн. За хэвтэ байрлалаас яавал одоо босоо байл шилжиж хоо гэдэг нь мэдэрдэг болчихсон. Тийм сайхан байна шүү дээ. Тийм. Энэ чинь удаанаа гаргачих. Өтөө барилдаа нь тэр ямар хэнцэл болно. Тэр сайн босоогоос ч гэсэн сайхан сайхан. За зүүн стандарт тэнцэн бол. Улаан болгоос гарсан гэсэн. За улаан болгоос гарсан. Батны үүсвэр. Сангаа зүүнстэй нэгцэн хамтар. Олчны юм яллаа. За баярлалаа. За үзэгч болныхоо мөн ядагчдынхаа сэтгэл ядагчийнхаа сэтгэлийг хамтдаа тун удахгүй сонсоно. За мэдээж хэрүүн тулаан боллоо. Манай тамирчинд маань өрсөлдөгчийнхаа өрсөлдөгчтэй хандаж хэлэх үг юу байна? Өөрөө энэ тулаанаас авч үлдчихэж байгаа туршлага сургамж юу нь юу байна? Тула ер нь ямар хөө олов? За энэ үдээсэн та бүхэнд энэ өрөө мэндийг хүргэе. За өрсөлдөгчийн хувьд бол ер хөндлөмөр өрсөлдөгч байна. За ингээд энэ ганцхан миний ялалт байгаагүй. Манай баг хамт олон Монголын улсын сургууль Мазала центр хамт олон Тэмүүлэн гисэнс Дамлан бүр бах Ард сууж байгаа баг хамт олондоо бүгдэнд нь баярлалаа. Энэ сэтгэл нь хэр өндрөө. Тактикийн хувьд бол барилдааны хамгаалч Босоогоос дуусан юм та татвэс. Босоондоо авсан. За. Ядагч тамирчин та бүгдээрээ баяр хүргэж уухали. За одоо манай ТВ-ийн амт телевиз шууд дамжуулж байгаа. Тун удахгүй шагналын давтсан дээр шагнал гардуулах эрхэм хүндтэй хүнийг өрх болно. Хэдэн минутын реклам сурталчилгааны дараа иргэн уулзцай. Одоохон. Yeah, it's good.